Таныг брэнд бүтээгдэхүүний шалгаруулалтанд урьж байна. Таны бүтээгдэхүүн онцгой юу? Тэгвэл та бүсүүдийн хэмжээнд зохион байгуулагдаж буй брэнд бүтээгдэхүүний шалгаруулалтанд өөрийн аймаг, сум, дүүргийг төлөөлөн оролцоо. Та дараах алхмын дагуу өөрийн бүтээгдэхүүнийг бүртгүүлнэ. Алхам 1: бүсчилсэн хөгжлийн үндэсний хүрээлэнгийн www.regional.gov.mn event сайтад хандах. Алхам 2: та шинжлэх ухааны хэсгийг сонгож брэнд бүтээгдэхүүн шалгаруулах хэсэгт нэвтэрнэ. Алхам 3: брэнд бүтээгдэхүүн шалгаруулах хэсэг рүү орж бүртгэлийн форм хэсэгт байгаа чиглүүлэх асуултын дагуу өөрийн болон бүтээгдэхүүний мэдээллийн дэлгэрэнгүйг үнэн зөв бөглөх. Санамж. 1-ээс 3 минут бүхий чанарын шаардлага хангасан видео танилцуулгыг бэлтгэж YouTube болон Facebook орчинд байршуулан линкийг оруулна. Мөн зургийн арын фон цагаан байх ба бүтээгдэхүүний зургийг бүх талаас нь авч JPG файлаар илгээ. Эдгээр талбаруудыг бөглөөд илгээх товчийг дарснаар таны бүртгэл үүснэ. Таны бүртгүүлсэн бүтээгдэхүүн Монгол улсын брэнд бүтээгдэхүүний нэгдсэн цахим каталогт бүртгэгдэж, ном болон хэвлэгдэх бөгөөд дэлхийн аль ч улсаас мэдээлэл авах, зах зээлд танигдах бүрэн боломжтой болох юм. Та дэлгэрэнгүй мэдээллийг удирдамж хэсгээс үзнэ үү? Өнөөдрөөс эхлэн өөрийн брэнд бүтээгдэхүүнээ улсын хэмжээнд танилцуулъя. Хугацаа хязгаартай тул та бүхэн амжиж бүртгүүлээрэй.